Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ зэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Тогтмол хэлбэлзэхгүй тогтвортой санхүүгийн өсөлт 7 хоногт 4.3%-аас 620%, 1 сард 16-аас 25%, 1 жил 193.4-өөс 323%-аар тогтвортой тогтмол өсгөн өгөх боломжийг танд санал болгож байна. Утас 90 тэг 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 958, 70 тэг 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 958, 96 тэг 4 33 34. Орчин үеийн криптовалют үнэгүй мэдээлэл сургалтанд таныг урьж байна. Цаг үеэсээ хоцролгүй санхүүгийн эрх чөлөөнд хүрч хангалуун амьдрах боломжийг мэдхийг хүсвэл манай сургалтанд ирээрэй. Утас 90 тэг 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 958, 70 тэг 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 958. Баян зүрх дөрөв Жуку хотхны 7-49 Б байрны Б1 давхарт 350 м квадрат объектыг зарна. Үл хөдлөхийн гэрчилгээ 2 байгаа хувааж зарж болно. Үн 180 саяас ярилцсан. Утас 86.1 тэг 568. Авто сэлбэг, авто гоёл тоноглол хөгжим, авто хийм, тос тослогооны материалын худалдааны чиглэлээр павильон түрээслүүлнэ. Утас 99.11 42 52. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь хурдан шуурхай, үнэлгээ өндөр, орон сууц, хашаа байшин, автомашин 99.1-т дугаар барьцаалсан зээл олгоно. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардлагагүйгээр 5 дахьтай орчинд зээл олгоно. Утас 70 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Хишиг Бомбо Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, офис, үйлчилгээний байр 99.1-т дугаар барьцаалж шуурхай зээл олгоно. 3-аас 3.5% хүүтэй. Утас 99 тэг 4 76 56. Финанс Стар банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99.1-т дугаар барьцаалсан 2.9-өөс 3.9% хүүтэй шуурхай зээлийг өдөрт нь олгоно. Утас 85.18 88 40 85.18 88 50 85.18 88 60. Mobicom-ын дараа төлбөрт болон урьдчилан төлбөрт нэгжний хэрэглээ өндөртэй бүх дугаарт оронтой харгалзахгүй 500 мянган төгрөгөөс дээш зээлийг хурдан шуурхай барьцаагүй олгоно. Дугаараа өөр дээрээ бариад явна. Жич нэр дээрээ нэг жил тасралтгүй ашигласан байна. Утас 99 30 60 80 94 77 55 99. Орон сууц объект хашаа байшин, авто зогсоол, автомашин барьцаалсан бүх төрлийн зээлийн хүүгээ 3.5 болгон буурууллаа. Мөн автомашины лизингийн зээлийн хүү 3% болж буурлаа. Худалдаа авах машины үнийн 50%-ыг төлсөн тохиолдолд орлого нотлох баримт шаардахгүй. Хаяг Баян зүрх дүүрэг 14-р хороо зүүн хүрээ хотхны зүүн тал Альфа Билдинг 101 тот. Очир ундраа банк бус санхүүгийн байгууллага. Утас 99 тэг 8 52 56 99 тэг 5 55 98 70 16 96 96. Автомашин болон 99.11 88.11-т дугаар барьцаалсан хурдан шуурхай зээл олгоно. Өндөр үнэлгээ хурдан шуурхай найдвартай. Mongolian Investment System компани. Утас 88.11 81 70 88.11 81 72. Орон сууц болон автомашин барьцаалсан зээл олгоно. Зээлийн хүү 3-аас 4% хүүтэй бөгөөд шимтгэлгүй. Уян хатан нөхцөлтэйгээр зээл олгоно. Утас 99 67 тэг 7 34. Автомашин барьцаалсан шуурхай зээл олгоно. Үнэлгээ өндөр, орлого нотлохгүй. Утас 80 56 58 58. Сүлд кредит компани зээлийн шимтгэлгүй, орлого нотлох баримтгүй хялбар зээлийг хурдан шуурхай олгоно. Утас 88 тэгээс 90 63. Манай банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан шуурхай зээлийг байнга олгож байна. Зээлийн нөхцөл уян хатан найдвартай, хурдан шуурхай үйлчилгээтэй. Мөнгөн Глобал банк бус санхүүгийн байгууллага Хаяг Чингэлтэй дүүрэг 8 шаргын замын урд 24-р сургуулийн хойно байрлалтай 43 дугаар байрны 108 тот. Утас 99 10 тэг 8 25 76 11 15 15. Хаан ол дүүрэг рапид харш хороолол зүүн тийш наран талдаа цонхтой дулаахан 2 өрөө байр зарна. 1 м квадрат нь 1 сая 800 мянган төгрөг. Утас 88 тэг 5 42 11 88 тэг 2 16 61. Захиалагч онцгой байдлын ерөнхий газар гүйцэтгэгч чонхрын хүсэл компани онцгой хотхон нь 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орох 16 давхар 512 айлын орон сууцнда захиалга авч эхэллээ. Утас 80 тэг 2 66 88 80 тэг 2 77 88 70 18 81 77. Баян зүрх дүүрэг офицеруудын ордонд байрлалтай 2018 оны 2 дугаар улиралд ашиглалтанд орох амар амгалан 312 хотхон 83 айлын орон сууцнд 36-аас 68 м квадрат талбайтай байруудад захиалга авч эхэллээ. Утас 88 10 тэг 5 98 88 тэг тэг 52 21. Дэлгэрэх хотхон 4-р ээлжийн захиалга авч эхэллээ. Эхний 20 хүнд тавилгын урамшуулалтай. Утас 94 10 67 77. Утас 94 10 67 77 86 10 67 77 90 13 67 77. Дулаахан байр хотхон 2 дугаар ээлжийн байранда захиалга авч эхэллээ. Мөн компани 8% зээлд хамруулан улсын комисс хүлээн авсан 100% ашиглалтанд орсон орон сууцыг танд санал болгож байна. Утас 95 тэг 2 88 88 83 тэг 2 88 88 80 32 88 88. Баян Монгол хороолол 7 давхарт байрлах саруулхан дулаахан засвархийг шаардлагагүй 2 өрөө байрыг яаралтай хямд зарна. Утас 88 11 51 86. Тэнгис кино театрын баруун талд шинэхэн супер засвартай 2 өрөө 3 болгож зассан байр зарна. Утас 96 30 58. Тойник математик, физик, монгол хэл, англи хэлний сургалтын төв нь хүүхэд бүр онц сурах боломжтой хоцрогдол арилгах, гүнзгийрүүлэх, аврын анги дэвших шалгалт болон элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэх сургалтуудаа элсэлт авч байна. Цөөхөн сурагчийг өндөр үр дүнтэй бэлдэнэ. Хаяг 3 дугаар хороолол Номин их дэлгүүрийн ард веб центрийн 307 тоод утас 99 26 44 82. Өнөр дизайн компани хулдаасан хэвлэл, авто стикер хэвлэл, фото хэвлэл, лазер болон өрмийн ухаалт, бит үсэг, лед хаяг, гэрэлт хайрцаг, хөөсөн самбар, өргөмжлөл урилга, нэрийн хуудас, боршуур их бэлтгэл, хэвлэл хаяг рекламны цогц үйлчилгээг үзүүлнэ. Утас 90 33 22 11 80 33 22 11 91 48 08 08. Дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийн, компьютерийн програм хангамж, системийн суйрлалт хийн, техник хангамжийн гэмтэл онцлон засварлана, оригинал програм хангамж, лицензтэй вирусын програм суулгаж, сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 99 75 78 11. Компьютер дуудлагаар форматлан хэрэглээний програм суулгаж, драйвер таниулж, вирус устгах нь, мөн мэргэжлийн програм хангамжаар хангана. Утас 95 65 67 41. Алт мөнгөний дарган захиалгаар хийн, төрөл бүрийн алт, цагаан алт, мөнгө, монет 585 750 брендийн үнэт эдлэлийг таны хүссэн хэмжээ шин загвараар чанарын өндөр түвшинд хийн. Бөвжний хэмжээ томсгоно, багасгана, мөн гагнан залгана. Цагаан алт, монет, бриллиант алт, шүүр үнэт чулуу аван зарна. Хаяг Чингэлтэй 4 3 дугаар хороо 3-ын 18 тоо утас 88 33 15 78. Канад Juice брэнд аутлет дэлгүүр өвлийн эрэгтэй эмэгтэй бүх хантааз бүртгэндээ 20% хямдрал зарлалаа. Хаяг их дэлгүүрийн баруун тал төв зам дагуу брэнд аутлет дэлгүүр утас 89 89 69 68 99 90 65 74. Инх мөнхтөр компани бүх төрлийн хөргөгч хөлдөөгч хөргүүр дуудлага засвар хийн. Баталгаа 6 сар. Утас 94 9 08 4. Заяа төвшин travel компани Англи, Америк, Япон, Канада улсуудад барилга, уулуурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эм цэвлэгч, авто тээврийн мөн бусад чиглэлүүдэд олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэж байна. Манай компани нь албан ёсны бүртгэлтэй гишүүн компани юм. Утас 99 5 21 38 86 86 21 38 70 21 38. Та бүхэндээ хамгийн хямд аяллуудаа санал болгож байна. Мартагдашгүй аяллыг бүтээцгээ уран дор бүх аяллуудаа хямдрууллаа. Жингүн Travel компани утас 99 89 29. DHK Ford олон улсын зуучлалын төвөнд бүгд найрамдах Солонгос улсын аялын визний материал бүрдүүлэлт хийж зөвлөгөө өгнө. Утас 94 44 15 41 70 10 91 99. Манжуур хотын аялал 7 хоног бүрийн 4 дахь өдөр 14 цагаас явж байна. Аяллаа бүх зардал 280 мянган төгрөг. Ингээд тулаг компани утас 70 12 22 50 99 19 20 32. Royal Tour United компани таныг ихтгэл там Булаауд хотын онцгой урамшуулалт аялалд тавьж байна. Утас 88 68 20 15 86 68 20 15. Манжуур хот руу аялах газраар бүх зардал орсон үн 12 дугаар сарын 21, 1-р сарын 4, 11, 18, 26-ны аялалдаа урьж байна. Утас 94 17 37 07 85 65 70 70 85 95 70 70. Төрөл бүрийн йонкос, ширэм турбай, хөнгөн цагаан, зэс гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдвал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. Оптрон компани банк болон кассын тоног төхөөрөмж зарна. Баталгаа хугацаа 12 сар. Утас 88 11 11 91 99 13 11 91. Ямаа хонь өвхөр мах ихээр бэлнэр шууд авна. Утас 85 55 57 07. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарим бодит үнэг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Та телевизийн зар өгөх бол Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг болон зар мэдээ цэгийн сайтын онцлог зар буланд хандна.